хэний хүсийн төвийн хамт огн таны сайхан намарч байна уу. За одоо өнөөдөр бол энэ хэний хүсийн төвгээд босгаад одоо 90 жил явж явах юм байна. Энэ 90 жил бол таны эмчлэгч байна, сурлагч байна, ажилчин байна. Бүгдээрээ одоо бүр их сайхан сэтгэл байгаад цагаан хувцас өмсөөд цагаан дархи шингэ цагаан сэтгэлээр одоо бүр олон нийт ард түмэнд их тусгуурад энэ хүүхдүүсэд одоо их сайхан дамжаад их сайхан одоо анхаарал их сайхан болоод Монголын одоо ирээдүйд их буян хийсэн байна. Тэгвэл би бол энэ дээр даган баясаг хийж байгаа. Өнөөдөр бол одоо 90 жилийн аа дээр одоо би бол бас баяр хүргэж байна. Тэгэхээр би бас одоо ийм сайхан одоо завшаатай байгаад 2011 оноос 타나 одоо 인 흥루신 одоо 하리안드 바사베 인 쿠크틴 одоо 하드린 인디카이가 발로크인 케시마 테가딘 올올 одоо 14 온디 익 사흔 부테드 одоо 올올 이가 사흔 염친 바이나 그걸 타너 이닉 одоо 불 사흔 안하라 데니스 아치드 우릭 사흔 바라 데이브자슨 데르 비 올올 익 마시 익 바이린진 바가 올은 니트 익 투스쿠르슨 바가 다른 바이스 히자가 쇼 자, 어떤 어떤 90 жил бол ийг сайхан буян хийсэн нэгэд явсан байна. Одоо өнөөдрөөс эхлээд одоо үргэлжлэж одоо бүр 100 жил, 100 жил одоо бүр улам жил ийгэд бүр сайхан буян хийгээд сайн сайхан ажил үйл баг хийгээд бүтхэн сайхан эрхийн төлөө бол би бол сайхан ерөөл төвж байгаа. Ирэх болтхаа, сайхан болтхаа гэдгийг бодож байгаа шүү. За, маш их баярлалаа.